мөнгөний чимдийн зохиол Торан Сүүлдэр 10 дугаар хэсэг. Сумын захиргааны тушаалаар шинэмсгийн 6 сарын курсын захирлаар Өлзий Батыг хавсарган томилж, Гурван багийн 15-аас 45 насны 22 хүн уг курс суралцж өдрийн 4 цагийн хичээлийг Дэлгэрмал хам 2 тоо хэл бичгийн хичээлийг Өлзий Бат зааж байна. Хүмүүс хоол хүнстэйгээ ирж, зарим нь сумын төвийн айлуудаар бууж, ойрхон гертэ нэг нь гэрээсээ ирж очиж байна. Уг курсын хугацаа 4 сарын 1-нд дуусах хүртэл сургуулийн ажил баггүй бэрхшээлтэй тулгарч байна. Гэвч Өлзий Бат чадлаар амзутгаж, олны дунд сайн багш гэгддэг болжээ. Залуу захирал үүндээ урамшиж, сургам хүмүүжүүлэх ухааны ном цуглуулсан төдийгүй зөвлөлт холбоот улсын хэвлэл захиалдаг байна. Тэр нь Говьалтай аймгийн Баянтооройн баг сургуулийн захирал Дээ Өлзий Батад гэсэн хаягаар ирдэг байж. Баянтооройн төвийнхэн Эрдэнтэн багшийн ном гэж ирсэн даривд нь өөрт нь авчирч өгөөд гарын үсэг зуруулдаг байв. Нэгэн удаа Говьалтай Баянтооройн төвд суудаг Дээ Өлзий Батад гэсэн хаягтай шинүсгийн ном хэвлэлийг захирал давайчиж өгөөд ир гэж багийн дарга Зарлаг Батнорт хэлсэнд тэр даруй аваад орой ажил тарахаар гертэн авчихаар бэлтгээд байтал дарга нь орж ирээд захирлын хэвлэлийг хөргөж өгөхгүй яаж байгаа чинь энэ одоо яв гэхэд нь Батнор би гертэ хайрхтаа аваад явнаа гэлээ. Дарга уурлаж албаны ном амьны харилцаа хоёр өөр шуудан чинь засаг төрийнхөн өмнө албаны чухал харилцааг яаралтай дамжуулах үүрэг бүхий албан байгууллага хэзээ хаанаас ч ирсэн бай эзэнт нь шуурхай хөргөж өгч байх хэрэгтэй. Үүнээс хойш та нар хэнэн ч гэсэн захтал бичиг хэзээ ирсэн хэдийд эзэнт нь хөргөж өгсөн мөн хөргүүлэхээр өртөөнд өгсөн зэргийг бүртгэж байна. Чи гертэ байхдаа эхнэр нь юм байгаа биз? Улсын албан хаагчийн хуваар энэ ном захиаг Өлзий Батад хүргэж өгөөд гарын үсэг зуруулж ирэх ёстой гэв. Батнорв зарлаг болоод ийм хатуу ширин үг сонсож байгаагүй учир айж зовсондоо нүдэ бүлцээтэл уйлв. Шар ширин цүнхэндэ тарааж өг хэвлэл захиа албан бичгүүдийг хийж баруун ташаандаа зүүгээд хэд хэдэн газар явсны дараа сургуулийн захирал Өлзий Бат гэсэн хаалган дээр түр зогсож захирал гэдэг үнэхээр том албан тушаал гэдгийг сайн ухаарах мэт болж хувцаан янзалж өх ном захиагаан гаргаж бариад хаалгад огшив. Ороор гих дуугаар явж ортол сургуулийн бүх багш бас бус хүмүүс ширээ тойрон сууцгаа. Өлзий Бат яриагаан тасалж Батнормын өгсөн зөөлийг аваад гарын үсэг зураад баярлаа хэмээн өгүүлв. Батнорв сүрдэж царай нь хувирч сэтгэл нь догдлон гарчээ. Ширээний зүүн өнцгт сууж байсан бод багшийн царай чавга шиг улайж уруугаан харахыг багш нар ажиглажээ. Ингэж явахдаа таарсан хог ямар өөдтөд гутлынхаан улыг цоортол өдөрчин тэнч явхав. Ийм юмтай суугаад Өлзий Бат юу хоцсон бол нөхөр эхнэр хоёр хоорондоо ажил хөдлөмөр эрдэм чадлаараа яг адил байдгүй юм гэхэд төстэй байх ёстой. Нүдэ хавттал уйлжтэй залхуугийн тулан байж таарна. Хөдөөний хүмэн гуталт хөдсөн дээлтнүүдийн хамгийн адаг нь болоод сургуулийн гадна үлдсэн байх. Би Батнорвтоос суудгүй юмаа гэхэд чамайг хоньны өсөнд наалдсан шалц шиг авч хаяад хайлчгүй болгоно доо гэж бод хатуу шийдэд суу. Өлзий Бат Батнорвт ямар ч нүүр өгөлгүй гаргалаа. Албан үүрэг гүйцэтгэж яваа сүрхий журамтай амтан яваа юм биз дээ. Нохой долоо гэж би Өлзий Батыг бодвол хөрөнгөтэй хүний нэг. Цаагаагүй учир нь олдоно гэж бодож суусан бод захирлын ширээн дээр байсан сургам хүмүүжүүлэх дэвтрийн хуудасны завсраас цухууж байсан нэгэн зурвасыг сэмхэн аваад халаасандаа хийчихв. Тэгэд гимгүү царайлан захирлын үгийг маш итвэхтэй сонсож байгаа дөрөв зүйлэнд суулаа. Өлзий Бат сургуулийнхаа жилийн эцсийн хичээл хүмүүжил сурлагын дүнгийн тухай товч хилтгээд асуух зүйл байвал асууцгаа гэв. Бод босоод бэ тус сургуулийн нэрийг гутааж байгаа ганц хүн гэдгээ ойлгож байна. Очир сүхийн тухай бүтэн 2 жил ярьлаа. Засарснаа хаана байна? Нөхөр захирал бол заавал засарна гэж хэлдэг. Тэр чинь аль вэ?
Очир сүх гурван хичээлд муугарлаа. Ер нь нэгэнтээ сурах дурггүй хүүхдийг ингэж толгоо дээрээ гаргаж аргадж байдаг нь чухам. Ямар учир та юм гэж бодгоос заримдаа инээд хүрч заримдаа гайхаад барахгүй юм. Очир сүхийн аав нь хүүхдээ эргэж ирэхдээ захирал хоньны мах авчирч өгсөн нь чухам. Ямар учир та юм гэж хэлээд хөлсөн арчаад суучихв. Дэлгэрмаа зөвшөөрөл аваад эхэндээ хоолоон зангирч нүдэнд нь улимс гүйлгэж байгаад ярьсан. Би захирлын даалгавраар очир сүхийг судалсан. Тэгэхэд тэрхүү үнхэрийн гоц авьяастай хүүхэд болохыг олон талаар судалж мэдсэн. Жишээлж ганцхан баримтд ордыг гэж санаж байна. Тэрхүү байгальд чин сэтгэлээсээ дуртай. 5 км-ийн цаанаас өглөө эрэхтэй замдаа тааралдсан байгаль амтныг ухаанаа тавьтал сонирхож байгаад хичээлээсээ хожимддаг нь тодорхой болсон. Би хэд хэдэн удаа гэрээс гарахт нь хойноос нь дагаж явлаа. Замдаа тоороо сухаан хэд хэдэн төгөл дундуур явах юм. Хүүхэд битгийхэл томчууд хүртэл тэр үзмжит байгальд нүд алдуурч сэтгэл хөдлөхгүй байхын аргагүй. Цас нөмөрсөн өвгөн тороонууд цөглээлтэн. Шинхэн засан дээр туулаа хулган шуудын мөрөд жирэлцэн. Хожуулын оройд тогтсон цас элдв янзын юмны дүрс болж харагдах юм. Энэ бол зөвхөн өвлийн байгалийг ярьж байна. Шуурхтаа өдөр цас хуйлан хийсэх нь ямар гайхамшиг вэ гэмээр байх юм. Салих дүнгэн шуугих нь ямар нэгэн хөгжмийн аялгау гэлтэй. Тэрч байхгүй. Хөл доороос нь үүссэн цас нүүр амыг нь элбэх адил өмнөр нь зориуд ээрэд байгаа мэт сонин хачин. Ийм үзмжит төгөлдөр байгаль дундуур явдаг очир сүх яаж шуудхан алхаад байж чадах вэ? Төвний сэтгэл зүрхийг байгаль эзэмдэт байдаг юм бай. Хамгийн гол нэг шалтгаан гэвэл хунгарсан засыг харамгцаа гулгахсан гэж боддог байж таарна. Заримдаа янз янзын хээ уулз болж маш хурц эрмэглэн тогтсон хунгар дээр нэг юм зураад эсвэл тоо бодох бичиг бичих зэрэгээ сатаардаг байна. Очир сүхэд тийхүү зурдаг 5 янзын нарийнхан моднууд тавьсныг нь өөрөөр нь олуулж явсан. Тэр моднууд нь тус тустай учиртай юм. Бас гулгадаг өндөр мөрөгцөг байна. Нэг үгээр хэлбэл байгалийн бүхэл бүтэн ертөнцид би сэтгэлэнд зориулсан хөөхд юм. Түүнээс өөр ямар ч шалтгаангүй. Хичээлээс хожимдож ирээд багшийнхаа заасан зүйлийг хагас дутуу сонсоод байдаг болохоор үсгийн дүрм уншихтаа муу гарсан гэж үзэж байна. Ингэхлээр багш нар минь захирлын хэлсэн ясаар хүүхдүүдэд судлаа. Хүүхэд гэдэг чинь хүүхэд шүү дээ. Бид чинь зөвхөн сурах бичигт байгаа зүйлийг амар юм уу бичгээр дамжуулдаг тодшоо шиг байж яаж болох вэ? Малчтын өр хүүхдийг эрдэм номд сургах ариун үргэн ойлгож хариуцлага мэдэх хэрэгтэй. Бод багс захиралд шууд халдаж байна. Хэрв хувийн талаар ярьж хэлмээр юм байдаг бол жич ярьж болно. Нөхөр бод үнэндээ ганц очир сөх биш. Нийт ангийнхаа хүүхдийн төлөө санаа тавьдгүй гэхэд хэлсдэггүй. Энэ юунаас болов гэвэл ховьда мянгаат малта баян хүн юм. Түүнтэй ирдээд би сургуулийн багш гэдэг нэр зүгээд хэдэн хүүхдэд хичээл заасан болоод байсан ч эс байсан ч амьдралтайгаа гэдэг ойлголт тархинт нь шингэсэн бай. Бодийг сурган хүмүүжүүлэх ухаан олигтой заалгаагүй. Багшлах арга зүйн дадлаггүйг бид мэдж байна. Үнэн сэтгэлээ тавьж ажиллахын оронд би ямар зүгээр суухыг хичээж байна. Та нар бодоод үзцгээе. Жавцсан багш зөвхөн 7-р анги төгсөж хэдэн сарын курс суугаад ирсэн охин. Одоо ямар байна? Бидний хэнийг ч дагуулахгүй багш болоод байна. Хүн чинь мэдээ сурыг хийж бүтээе гэвэл юу ч бүтээдгийн жишээ юм. Манай ард түмэн бүхний фронтод гэсэн намынхаа заалтыг биелүүлж байгаа маш чухал хариуцлагатай үе гэдгийг бод багш ойлгохгүй байна гэж юу? Бид хүүхдүүдээсээ ичмээр байна. Юу вэ гэвэл 1942 оны 2-р сарын 16-ны өдөр эрлхэг охин Зоя Космодеменскаяд Зөвлөлт холбоот улсын баатар цол олгосон тэр өдрийг тохиолдуулан бүх хүүхдүүдтэй улаан аринд бэлэг хоримтлуулах тухай тайлбарлан ярьсан. Үүнийг багш нар сайн мэдж байгаа. Тэгэхэд бодийн ангийн очирсох бүх хүүхдүүдэн урайлж улаан аринд бэлэг явуулъя гэж хэлж
Тэгт нь ангийнх нь бүх хүүхэд нэгэн зэрэг алга ташиж баяр хөөргээд дор бүрийд өөрсдийнхөө нэрээр бэлэг хуримтлуулсан байна. Сургуулийн захиргаа энэ хөдөлгөөнийг дэмжиж ямар сайхан ажил зохов. Бат цаха нөхөд багш нараа очирс хөөрийнхөө хамгийн хайртай борлог морь улаан аринд бэлэг болгоё. Зоя Космодемьянскаяг алсан Гитлерийн цэргийг миний морь хөөж гүцээд хурц туурайгаар гişгэх гэж хэлсэн. Ийм үг хэлээрэ гэж түүнд бидний хэн ч хэлээгүй. Тийм үг хэлээрэ гэх санаагч хэлээгүй. Тэгтэл тэр хэлсэн. Чи мэдэж байна уу? Аав чинь морио өгөхгүй гэвэл яах вэ гэж очир сүхээс асуухад миний аав яасан ч өгөхгүй гэхгүй би мэдэж байна. Нэгэнт миний морь болохоор би морио мэднэ гэсэн. Тэгээд би зориуд герт нь очиж аавд нь ярьсан. 40-од настай идэрэр үгүй юу минийхүү борлог морио фронтод явуулъя гэе юу болж тэ. Өдий багасаа нийгмийнхээ ажилд ингэж оролцдог чинь багш нарын л гавья гэж хэлээд хүүхдүүдийн минь бодож сансан бүхэн биелж улаан армийн давшилт түрхсэж Гитлерийн махчинг Монгол хүний сэтгэлийн оролцоотойгоор устган дарна гэдэгт итгэж байна гэж хэлээд нулимсан барьж чадахгүй байв гэж хэлээд Дэлгэрмаа багш итгэл төгс дуугаар бод багш очир сүхийг муу сурагч сургуулаас хасыг гэдэг санлыг бүтэн жил бидний өмнө тавилаа. Сүүлдэн бүр давраад сургуулийн захирлын нэр төрт халдж байна. Энэ чинь юу болж байна? Бод Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн гишүүн хүн. Манай багш нар галч цэвэрлэгчээс эхлээд цөм нэг сарынхаа цалингаар улаан аримдаа бэлэг болгож хувьсгалт Монгол танкын цуваа байгуулахад хөрөнгө хөрөнгөлүүлсэн. Ганцхан бодил 3 хоногийн цалингаа бэлгэлсэн. Үүнийг буруу гэж байгаа юм биш ээ. Хүн өөрсдийнхөө чин санааны угаас сайн дураараа бэлгэлж байгаа болохоор хинч юугаач ямар ч хэмжээгээр өгч болно. Би бодохдоо очир сүхийн зурсан зургаар эрх хичээлийн жилд үцгэлэн байгуулъя гэж санаж байна. Үүнийг ангийн багшийн хувьд бод багш дэмжих байхаа гэж бодож байна. Захирлч зүйтэй гэж дэмжиэд дан ганц тэмээний зургаар бус өөр байгаль амьтны олон зураг байвал сайн юм а гэж тун зүйтэй үг хэлсэн. Гэтэл бод багш номонд дургүй юмд зуны даалгавар өгөөд яах вэ? Намар бас нэг хүүхэд даалгавраа биелүүлсэнгүй дүн гарч бод би муугийн жишээнд орно гэж надад хэлж байсан нүүр нь энэ сууж байна. Ажил болгонд ийм байх юм бол зөвхөн муугийн жишээнд ороодч зогсохгүй байхаа гэж хэлээд суув. Хамгийн залуу багш явзан царайгаа улаалган босоод захирлын сонсгол Дэлгэрмаа багши ярьсан зүйл өнө. Манай ангид сурлагаар муу хүүхэд байхгүй. Цөм анги дэвссэн. Манай хүүхдүүдийн дотор хүнд шалгуулсан сургууль багшийнхаа нэрийг хугалах хүүхэд байхгүй. Надад захирал багш Дэлгэрмаа бусад багш нар их зүйл цаац сургадаг. Эдний үгийг биелүүлээд байхад сургалт хүмүүжлийн ажилд амжилт олж болно гэж шийдээд л үнэнтэй би бүх өдрийг ангидаа өнгөрөөд хичээлийн давтуулах, ном зохиол, ярьж өгөх, үлгэр ярих, онцох таалгах, шатар даан тоглох, гадуур явах зэрэг ажлыг хийдэг. Энэ ажлыг багш бүр л хийж байгаа. Гэхдээ улам сайн хийх хэрэгтэй гэж санаж байна гэлээ. Лам багш. Хөөгтийг сургаж хүмүүжүүлэх гэдэг хэцүү хариуцлагатай. Багш бүр сурагчдийнхаа өмнө нэн шаардлагатай, өөрсдөө бүх юмд үлгэртэй байх хэрэгтэй. Хүүхдийн хийх ажил бүрт өөрөө орж ажиллах нь чухал гэдгийг би ойлгож авсан. Шинэ хэв заншилд хөвшүүлэх нь тийм ч амаргүй. Ангийнхаа хог шороог хинээрч хилүүлэлтгүй өөртөө цэвэрлдэг дадалтай. Биеэ зөв авч явах, хувцаан цэвэр өмсөх, улс нийгмийн ажилд оролцох санаа тавьдаг. Хөдөлмөрт би сэтгэлээрээ бүгд оролцдог болгох зэрэг нь нарийн дестаратай ажил гэдгийг би хувьдаа ойлгож авлаа гэв. Үлзий бат аливаа юм ярихдаа тэмдэглэж ярдгүй заншлаараа шууд босоод сургууль маань 2 дахь жилийнхэн үүргийг нам засгийнхаа өмнө биелүүллээ. Энэ бол манай хамт олны ажлын чармаалтын үр дүү юм. Бидэнд хэн хүнд маань санаж бодох, хийж бүтээх юм их байна. Бид бүхний хийж байгаа ямар ч ажил фронтод тусалж байгаа гэдгийг ойлгоцгоовол зохино. Та нөхдийн шүүмжлэлийн ёсоор сургуулийн ажлыг сайжруулна гэдгээ илэрхийлье. За, ингээд хурал дууслаа гэж хэлв. Үлзий бат оройхон гертэ ирв. Бат нороо мах чанаад гаргаж байна. Үлзий батын царайг
дүнсгэрдүү байгааг батнаар ажиглавч дуугүй байв. Өө, чиний авчирч өгсөн захиаг үзэх зав гарсангүй гэж хэлээд халааснаасаа захиа гаргаж, хайрт нөхөр Үлзий Батман сайн сууж байна уу? Өчүүх юм уу нөхөр чинь Улаанбаатар хотод жолоочийн 6 сарын курст орж суралцаад жолооч болоод 2 жил гарав боллоо. Чамаага хаан вагаг мэдхгүй учраас захаа бичээгүйг минь уучлаарай. Саяхан Баян Тооронд баг сургууль тарианы газартаа болов гэсэн дэлгэрэнгүй мэдээг сониноос уншиж байтал захирал Үлзий Батын шин санаачилгаар ажиллахыг нийт сургуулийн захирлуудад уриалъя гэсэн байна. Би нэг хантаа болохоор бэлтгэж байна. Чи юу болсон бэ? Захирал хүнд чинь хүүхнүүд өөрсдөө хүрээд ирдэг байлгүй. Сонин зүйл бичиж байгаарай. Надад захаа бичихдээ ардыг гээгэрүүлэх яамны тээврийн жолооч гэж бичээрэй. Дараа дэлгэрэнгүй захаа бичиж байна. Өндөр уулыг даволон өдтөө шумуунд суулган муухай бичгийг хэл болгон мунхаг санааг минь бий болгон эрхэм хайрт журмын нөхөр чамда захаа бичлээ. Сэргийн албан 3 жил хамт байсан явдал санаанаас огт гарахгүй юм. Чиж удирдах дарга бол хавьяастай хүн дээ. Баяр та Балбар гэж уншаад Батнорт өгөө. Батнороо уншаад та хоёр ямар их нэртэй суун гэж ярьдаг байсан? Хэрэг тэр найз чинь намайг хараад чамайг юу гих бол ийм юмтай суух гэжтэй гэж хэлэх болов? Үлзий Бат долны хуудсыг долуулаа хуваадаг гэдэг бидтэй гэж хэлээд хишиг өгсөнд Батнор аваад Галала гэв. Чи өнөөдөр овоо нэг албан хаагч шиг журамтай байсан. Дандаа тийм байх ёстой гэж Үлзий Батыг хэлэхэд Батнор би багийн дарга загнуулаад яагаад чамд ирсэн захаг орой аваад харийгээд дэрэгдээ тавиад байтал дарга ирээд улсын шуудан шүү гэдэл загнасан. Зөв шүү дээ. Гэртэ байхдаа эхнэр нөхөр хоёр болохоос биш. Албаны ажилд бол албан хаагчдын ёс журмыг дагах байх хэрэгтэй. Тийм үү? Тийм ээ. Би ойлгосон. Би танаа багш нараас чинь их айлаа зүрхт илсээд л байсан. Чи намайг харсан уу? Харсаа. Зүгээр байсан. Төлөв даруу гэдгээ үзүүлсэн дээ. Өчигдөр аавын тэндээс нэг хүн ирсэн. Аав их сайн гинэ. Сургуул тарахаар хэд хоног цагаан эдийн дээр ирж амармаар юм. Одоо удахгүй холдож нар ногооны сөл хөөж нүүн гис хэлүүлж. Тэгээд та хоёр өөрсдийн ажлын боломжоор л болно үз гэж ярьлаа. Яах вэ гэж асуу. Үлзий Бат гарынхаа тосыг арчиж ажлын боломжоос л болно доо. Гөөгн сайхан л юм. Алив цай хийгээд өгөөч гэхэд Батнорв цай хийж өгөөд зөвлөлтийн багш нарын хэвлэл баг сургууль гэсэн сэтгүүлийн хавцсыг үзэж чи орос хэл мэддгийм үү гэвэл Үлзий Бат инээж одоо болтол нөхрийнхэн эрдмийг мдээгүй юм уу? Ус засал гэсэн үг. За чи харж бай. Би уншия гэ. Хүүхдийг сургуульд хэрхэн бэлтгэх? 1-р ангийн хүүхдийн сэтгэл зүйг хөгжүүлэх нь хичээлийн 45 минут гэж юу вэ гэж байна? Ямар вэ? Оролдоод байвал болмоор юм билээ. Хязгаарт цэргийн албанд байхдаа орос хэл оролцсон юм. Хязгаарын цэрэг үнэхээрийн сайхан та. Хуваарьт цагтаа эргүүлд гарчхаад бусад цагт нь хичээл хийхээс өөр юм баг шүү. Төвнөөс хойш одоо болтол үзээд л байгаа юм. Гаргаж уншаад жишээлэхэд нэг хуудас уншлаа гэхэд 3/1-ийг нь ойлгодог. Хичээгээд байвал сурна да. Захирал хүн чинь багш нараас ямар нэг боловсроллоор илүү байхгүй бол тоохгүй. Харандаа сайн сураад зөвлөлтийн ямар ч хэвлэлийг ашигладаг болно гэж мэрийч байна. Би сурах юмсан. Тэгээч өнөөдрөөс эхлээд би багш. Чи сурагчийн журмаар хичээлэн шүү. Чадах болов? Юуг нь чадахгүй байх вэ дээ? Хэцүү юу? Шинэ үсгээ сайн сураагүй байж. Зориг чинь дутаад байгаа юм бол байл та. Зориг дутсан юм алгаа. Сурч чадахгүй чамаахан зовоочих болов? Загнах хэцүү, аргадах хэцүү болно тийм үү? Муу сурагчтай багш үргэлж зовиртой байдаг гэсэн. Хамгийн гол нь төсвөртэй байж сурах хэрэгтэй. Би харин хатуухан багш шүү. Хэрв дандаа онц сурвал яах вэ? Шагнан. Югаар шагнах юм? Сэтгэлээрээ, хайраараа. Би хүний тэр их хайрыг хүлээж даах юм болов? Би өдөр бүр 30 минут хичээл зааж байна. Энд чинь юу гэсэн үг вэ гэвэл 7 хоногт 3 цаг 30 минут хичээл хийнэ гэсэн үг. Жилд 150 шахам цагийн хичээл болно. Их цаг да. За тэгээд
хизэнээс эхэлж багшаа болох уу? Чи хэлсэндээ хүрвэл би хүрнэ. Би сурч чаднаа. Өлзийбат Батнорвыг үнсээд хичээл дээр ийм баж болохгүй шүү. Хүний сурдаг эрдэмэг сурч болох байх. Харин хүний тэрхэт заахгүй шүү. Ямар ч байсан өдөрт 30 минутын зай гарах байлгүй. Хөдөө яваад өдрийн хичээл тасалдвал даалгавар өгнө. Эсвэл нөхөж заа. 2 жил хичээлэхэд аль аль нь орос хэлэнд сайн нэс боловч уншдаг ойр зургийн юмний утга санааг нь ойлгохдаг болно. Монгол орос тойлоо бичиг надаас илүү багш болно. Орос хэл сорно гэд итгээд л байх уу? Тэгээ тэг. Зөвхөн итгэх биш. Мэрийгээд оролдоод байна шүү. Энэ зун чи багийнхаа цөөн хүмүүст шин үсэг заа. Курст нь суусан хүн заах хэрэгтэй. Ажиллах болно. Ажлаас хойш суухгүй байвал нэг мэдхэд зорьсондоо хүрсэн байх вэ? Тэр нь ч тийм баха. Харин гэж Батнорв хэлээд өөрийнхөө битсэн шүлгэрхүү юмыг үзүүлэе гэснэ чадсангүй. Багш нар зуны чөлөөгөөр гэр гертэн харьцгааж Захирал, Коменда, Батнорв гурав Баян Тоорын төв дээр зусах болжээ. Говь Алтай аймгийн Цогт сумын Баян Тоорын баг сургуулийн багш сурагчид Зоя Космедименскаяд Зөвлөлт холбоот улсын Баатар цол шагнасан өдрийг тохиолдуулан улаан аримд өөрсдийн сайн дураар явуулсан бэлгэллийг бүртгэсэн нарийн данс, гардан хөтлөгч мөн сургуулийн багш, Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн гишүүн, багш Доржийн Дэлгэрмаа гэж хичээнгүүлэн дармалдаж бичсэн хичээлийн нэг нэмгэн дэвтрийг Өлзийбат гаргаж үзв. Багш сурагч ажилчид бүгд 88 хүний бэлгэлсэн зөвлөд гэвэл Атан тэмээ 10, Ахтамор 10, Бэй төгрөг 1600, Цагаан мөнгө 10 лан. Тэмээний ноосон бэлийн хосоор 43, үнэгний арьс 1, шагаа 4 гэж бүртгэжээ. Сургуулийнхаа нэрээр зөвлөлтийн баруун фронтын дайчдад явуулсан захааны хуулбар, очир сүхийн хэлсэн үгийг аавынх нь өгтөө бичиж хавсаргасан байна. 2-р ангийн сурагч Цэрэн 3 төгрөг өгмөр байна. Тэгсэн чинь арай багадад байх шиг санагдлаа. Би гэртээ захаа явуулж ааваасаа 50 төгрөг авч өгч болох уу? Эмэгтэй сурагч Бавуугийн Дольжин. Ээж надад мөнгөн эмэг хийж өгсөн. Би үүнийг улаан аримдаа явуулмаар байна. Та манай ээжид хэлж миний эмгийг авчруулна уу? Сандгийн Дорж Паламхүү. Аав намайг сургуульд явуулахдаа тоглодог шагаанаас 4-ыг аваад яв. Балчир багад тоглож өссөн тоглоомоос хайртай юм ховор шүү. Чи заавал авч яв гэж хэлсэн. Би тэр шагаагаа нэгэн зэрэгт бэлгэлээ гэж. Энэ мэтэр хүүхдүүд өөрсдийнхөө санаа гаргаж хэлсэн үгийг нэмж хаслгүй бичээд манай хүүхдүүд дэлхийн 2-р дайны гайхамшигыг туйлаас жигшин дайсныг занан хорсож улаан айрамд байгаа юмараа бэлгэсэлт өгсөн. Энэ бүхнийг тэмдэглэж үлдээсэн багш Дэлгэрмаа гэж бичснэг. Өлзийбат уншиж суутал сургуулийн тарайны газрын сахиул өвгөн сүн рүү орж ирэв. Захирал багшийн би амар амгалан уу хэмээн нуруу бүхийж гарын алга хавсран өвдөг нуглан хэлв. Өлзийбат босож мөрөнд нь гараа хүргэж хөндлөөд сайн та сайн байна уу? Сайн явж ирв үү? Алив та энд суу гэж төслөктэй модон сандал тавьжв. Сүн рүү болгоомжтой харж урдаар гараа сандлын ирмэгт хүргэж үзээд хуучирч элэгдсэн хүрэн тэрмэн дээлнийхээ хормоог засаж суу. Саахан зум болмоор шинжтэй байсан тэнгэр нэгэл эвгүүцлээ. Марагтайхан зум болох юм биш байгаа. Тариа маань ургадаг болов уу гэж зовох юм. Харин л те та хуучны хүн мэдэж байгаа да. Өвгөн осрын үзүрт мөнгөн очир шүр зөөлсөн хоньны хорглын чинээн бадар ирхээ бугунаас нь авч нүдэ анж түргэн түргэн ном уншиж эрхий хуруугаа эргүүлэн байна. Сүн рүүгээ таны уянсан маань чинь хэд хөрч байна гэж Өлзийбат асуу. 10 дүнч өрхөр гэх санаатай. Бараг шахаж байгаа болов уу да. 22 тоогоос эхлэн уянсан. Миний аав лам хуврах хүн байсан юм. Тэгээд тэнгэрт хайлахта өгсөн эрх юм. Элэгдэд мөлийч гэсэн юм да. Заримийнх нь нүхэн сэтэрсэ. Тарайныхан үрийг суулгаж дуусаад нэг амс хийгээд явж бай. Гэд баруун гартаа эрхээ эргүүлэн шажигнуулж аманда маань уншиж бай. Тэгээд та ямар хэрэгээр ирэв дэ? Зөвгөр шахуу да гэд өврөн уудалж
хөөргний шар торгон дайлан гаргаж, дотроос нь шүрэн бөглөөтэй алтан нууханд суулгасан номин нуухтай ундрам хөөргөө дайлан дээрээ тавиад магнаан тус газраан өргөөд захирлөөд барьж очоод, "Үүнийг зөвлөлтийн улаан хайрамд бэлэг болгон барь. Эдэн хэврэг, эдэн мөнх гэж өгтөө. Хөгшөө хоньны насгүй эдэн би хичин хэн удав гэж. Эдэл жавсан хөөрг маань намайг төлөөлж Монгол зөвлөлтийн хард төмний найрамдлын бэлэг тэмдэг болох болтугай гэж сэтгэлийнхэн үг чин санаагаан үлдээ яа хүмүн" гэв. Өлзий бат хөөргийг авч бичгийн ширээн дээр тавиад, "Настан буурал таны хэлсэн үг сансан санаа сэтгэлчлэн бүдэж, үрийн үр үеийн үед энэ үнэт хөөрг шиг гялалцсан байх болтугай гэж ерөөй. Би энэ хүндтэй бэлгийг чинь багийн захиргаагаар дамжуулан сумын бэлгийн комист биеэрээ хүргэж өгнө гэдгэн амлая. Галалаа хүмүн. Амьд явхад алтан аягнаас ус уун гэдэг үнэн юм. Захгүй зармангийн хоолойд сургуультай болно гэж хумсын чинь ч бодоогүй билээ. Хүн гэдэг ухаантай ч гэсэн мөнч өчүүхэн юм сандгийн байна да. Танаа сургуулийн байшингууд чинь үнсэг нь авсан тулах шиг яасан чи цэвэрхэн цэмцгэр жигэтхэн юм бтэ. За за үг олдох нь би явъя да" гэд босхыг завдв. "Та төр азнаач, би төрхөн гараад ирэй, та сууж бай" гэд гарав. Сүнрав захирлын конторын баруун зүүн ханандах алтан хүрээтэй жаазанд байгаа Ленин Сүхбаатар хоёрын зургийг сонирхон, "Ертөнцид удаа дараа олон сайн хүн гарсан түүхтэй. Жохом энэ үед дэлхий дахин ингэж их хамрах гэж байх уу? Ард төмний минь заяа мэдэж дэ" гэж эрэхтэй гараа хавсран залбираад адис авахаар босов. Өндөр ханхар тэр өвгний толгой өлгөөтэй зургт хөрсөнгүй. Гараа сунгаж жаазны хоёр талд хүргээд орчлонгийн хүн амтан амар амгалан аж төрх болтугай хэмээн сүжиглээд тус тусын зургийг хязгаарч мартахгүй хичээн хараад суув. Ар хананд дэлгэн хадсан дэлхийн олон улсын газрын зургийн дэргэд очиж зөвлөлт холбоот улсын хөлийг дагуулан хуруугаран зааж, "Мөн чаг их улсын юм аа хөөрхи. Ийм улсад дайсхандаг улсыг чинь тэнэг гэхээс өөр юу ч гэх юм. Ухаангүй хэрийн цайжнаас утаа савсуу гэхч болж да" хэмээн өөртөө хэлээд бадар ирэхэд шажигнуулан эргүүлж байтал Өлзий бат газарч хоёр орж ирээд өвгөнд хүнсний зүйл хэдэн бодол ууд савтай юм өгөөд явуулжээ. Дэлгэрмаа багш хоёр жилийн турш шийдээгүй зүйлээ өнөөдөр шийдэв байц хэмээн шуудраад Өлзий батын конторт орсонд тэр ямар нэгэн зүйл бичиж байснаа орхиод, "Би яг чамайг бодож байлаа. Юун сая юм? Алло, ишээсэ" гэв. Дэлгэрмаагийн царай илт өөр байгааг ажигласан Өлзий бат ярих гэсэн юмаа хэлхэн болоод түүний үгийг сонсъё гэж бодов. Дэлгэрмаа царайгаан бараалгаж үгээ хэлж чадахгүй хоолоо нь зангираад зуун бор нүдэнд нь улмас гүйлгэнэ. Өлзий бат зовсон доон болоод дэрэгд нь очиж цагаан пансан дээр хүрэн торгон утсаар шүд хатгсан цамцнаас цухуйсан нарийнхан урт хүзүүнд нь хацраан хүргээд, "Би үнэндээ чиний хүчинд явж байгаагаа мэддэг. Тэгээд ч чамаас сүр дээд ч гихүү, зовоот ч гихүү, сэтгэл нэг л шуударч өгөхгүй байсаар байгаад ийм болсныг мэдэж байгаа шүү дээ." "Тийм ээ, мэдэж байгаа. Сохор хүн сайн торгоны өнг дотрыг ялгахаар барахгүй чанарыг нь мэддэгтэй адил би чиний өнг дотрыг сайн мэдсэн. Гаднаас сан бол маш их инэрэнгүй шинчтэй. Дотроо бол намайг хайрлах инэрх сэтгэл огт алах" гэж дэлгэрмэг хэлв. Энэ Гүлзий батыг галаар тоонох шиг болов. "Би чамайг яагаад чи нуулгүй хэлэлтэ" гэхэд дэлгэрмэг, "Оо бүр ясна одоо хүртэл мдээгүй юу? Би чухам ээч авда гаргаагүй хайраа чамд өгсөн. Гэтэл чи" гэд өмөлцөв. "За тайвширтаа дэлгэрмэг, хоёлаа сайхан ярий." "Сайхан ч ярихгүй. Өнөөдрөөс эхлээд намайг халаад байл.
2 жил үлий сагсан сар шиг чамайг харлаа, сахилаа. Болоо юм биш үү? Би инглиэхэд зөвхөн өөртөө гомдно. Өөр бусдад гомдохгүй. Чамд ч юм санахгүй. Сургууль, гэр бүлийн ажил чинь тус тустай. Чи зөвхөн өөрийнхөө хувийн сэтгэл санаагаа ярь. Улсын ажил, хувийн амьдрал хоёр чинь хоорондоо уялдаатай байж гимэн. Сая амьдрал залхаж аж төрдөг биз. Чи намайг явуулаад өг. Би чамайг хараад сууч байж чадахгүй. Эртхэн нүд далд явах нь дээр юм. Хайр сэтгэл ямар байдгийг ойлгохдагч болоос. Би үнэндээ боловсралгүй мохор амтэн. Чи намайг бодвол багшийн сургалт төгссөн багшийн мэрэгчлэлтэй хүн. Тийм болохоор үннээ хэлэхэд чамаас ичээдч гэх юм уу? Ер нь юу ч гэхээ би мэдэхгүй өдий боллоо. Чи намайг юм болгонд хайрлаж байдаг боловч тэр чин зөвхөн захирал багш хоёрын харьцаа юм. Сэтгэл гэдэг чинь үнэндээ хэцүү юм. Би яах вэ? Эмхтэй хүн болохоор чиний гэрт ороод суултай биш. Хараад хайрлаад шүн зүү дээр учирч өдр биеэрэн уулцаж сэтгэлийн хурч хайраа хадгалж явсан минь гинэн итгэлийн харгаа болчтэй. Чи дэндүү цагаан санаатай хүн бүрийг өхөрчхөө санаж байна. Өөнийг чамд надаас өөр хинч хэлэхгүй. Хүн сайн муу олон янз шүү дээ. Чи өөнийг мэдэх ёстой гэж хэлээд Өлзий Батаас хараагаан шилжүүлв. Энэ үгийг сонсмогц Өлзий Батад маш эвгүй сэтгэгдэл төрж, чи үнэн хэлв. Хин надад муу санаад байгаа юм? Мэдэхгүй л дээ. Чи ухаантай хүн өөрөө мэдэж байгаа байлгүй. Чамд сануулъя гэж бодсон юм. Чи тэгээд хэлээч дээ. Алив, би гуйж байна. Харин би хэлж байна. Үл бүтэх итгээдүүд чинь модны төөлөр хорхоо шиг биеэ нуугаад хаяа нэг ил гарчхад хөвтөж байгаа юм. Өлзий Бат гайхаж тасарч үгээч олж хэлж чадахгүй ширээнтэн очиж суугаад уртаар санаа алдав. Харин би хэлдэг үгээ хэллээ шүү гэж хэлээд Дэлгэрма хаалга тас хаяад гарчээ. 10 дугаар хэсэг төгсөв.